төрийн албаны хүний нөөцийн удирдлага мэдээллийн тогтолцоо цахим систем маань анх төлөвлөгтөө 13 модультай ийм цогц систем байхаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр модуль болоод бусад системийн интеграцийг бий болгох үйл ажиллагааны үр дүн бас эхнээсээ гарч байна гэж хэлж болно. Төрийн албан хаагчийн цалингийн нэгдсэн систем, за хяналтын модуль, ёс зүйн сахилгын бүртгэл гэх мэт дид системүүд болж хөгжиж исэн энэ системүүд маань нэгдсэн байдлаар төрийн албаны удирдлага мэдээллийн тогтолцоо цахим системтэй нэгдэж ажиллаж эхэллээ. Систем маань өөрөө болвол гадагшаага бол системүүдтэй интеграц хийгээд за өөрөөр хэлбэл цалин хөлс бол хэрхэн бодогдож байгаа нь бол маш ойлгомжтойгоор татвар хэрхэн тооцож байгаа маш ойлгомжтойгоор бол тооцоол нь бол хийгдсэн. Энэ тооцоолол бол бас төрийн албан агч нарт бол одоо сарда бол 2 удаа имэйлээр бол очиж байгаа. Цаашид бол бид нэр цалингийн системээ өргөжүүлээд за нэг удаагийн нөхөн олгорууд буюу тэтгэврт гарахад олгоход одоо 36 сарын тэтгэмж за хөдөө орон нутгийн нэмэлт гэх мэт ийм тэтгэмжүүдийг олон нөхөн олгоруудыг бол энэ системд нэмж оруулна гэсэн бол ийм тооцоолтой байгаа. За төрийн албаны зөвлөлийн хүний нөөцийн удирдлага мэдээллийн тогтолцоо цахим систем нь олон жил ингэж үе шаттай хөгжиж яваа том төсөл бөгөөд Digital Works компани бол 2021, 22, 24 онуудын төслүүдийг хэрэгжүүлээд байна. За эдгээр төслүүдийн хүрээнд бол төрийн байгууллагын цалин бодолд хөдөлмөр эрхлэл гэдэг хэсгүүд хийгдсэн бол одоо албан тушаалын тодорхойлолт төрийн албан хаагч өөрөө мэдээлэлээ баталгаажуулах хэсэг талингийн портал гэдэг зүйлүүд нь 2024 онд хөгжүүлэгдээд 2025 оноос ашиглалтанд ингээд нэвтэрж байна. За энэ системийн цаашдаа хэмэл оюун ухаан, big data гэсэн чиглэлээр хөгжихийн төлөвлөгөөтэй төрийн албан хаагчийн оролцоог хангах хүний нөөцийн шинжилгээ гэсэн юм модулууд хөгжүүлэхэд төлөвлөгдөд байна. Төрийн албаны зөвлөлөөс төрийн үйлчлэгийг захимжуулах чиглэлээр бас нэмж ажиллаж байгаа. За үүний хүрээнд 2024 оны 12 дугаар сард 3 үйлчлэгийг захимаар e-Mongolia платформ нэвтрүүлсэн. Төрийн 200 гаруй мянган байгаа албан хаагч заавал тухайн байгууллагын даргаас үл хамааран шаардлагатай тодорхойлтыг захимаар авах боломж бүрдсэн. Энэ системийг бүрдүүлэх мөн интеграц хийсэн дид системүүд болон бусад системүүдийг хөгжүүлэхэд бас маш олон талын төр хувийн хвшлийн байгууллагуудын болоод төрийн албан хаагч нарын олон жилийн бас үр дүн энд нэлээд өргөн хүрээнд гарсан гэдгийг бас хэлхэн зүйтэй баха.